Ардсан намын 6 дугаар их хурл өнгөрсөн 2 өдөр хурлцсан талаар намын дарга зээгийн хуульд өнөөдөр мэдээл хэлээ. Тэрээр шинтгэлийг илүүсэх хурл боллоо хэмээн хурлын эхэнд онцоллоо. Шинтгэл бол нэг удаагийн 2 өдрийн хурлаар бол хийж амжихгүй гэдгийг ирсэн гишүүд бас хэлсэн. Уг нь үүсэх намын төв аппаратын анхны орсон зорилго бол энэ зузаа дөрмийн номыг батлаад тарах байсан. Тэгээд гишүүд би энийг өөрийгөө сонгосон нийт гишүүдтэйгээ очиж ярмаар байна гэдэг шаардлага олоо гарсан учраас намын даргын сонгуультай хэсгээ гишүүнчлэлтэй хэсгээ батлаад дөрвөн бусад залтаа болвол дахиж сумандаа аймагта хороондоо яриад 7-р их хурлаар батлахаар иймэрхүү чигтээ тарлаа. Монгол улсын улс төрийн намуудаас анх удаа арчилсан нам намынхаа удирдлагуудыг нийт гишүүдээсээ одоо төрийн сонгууль явдагтай адилхан сонгуулаар сонгодог болж байгаа. Нэг сарын 29-нд намын даргын сонгуул анх удаа явагдана. За чаашдаа дүүрэг, сум, аймаг эдгээр сонгуулиуд үргэлжлэн явагдана. Тэрийг бид 2 сарын 12-нд болох намын хурлаараа бусад сонгуулиудынхаа журмыг шийднэ. Намын даргыг сонгох хүртэл ардсан нам шинээр гишүүн эсүүлнэ. Ингэхдээ интернетээр ороод эсэж болох нөхцөлийг бүрдүүлжээ. Одоогоор 180 мянган гаруй гишүүнтэй уг намын даргад 4 хүн өрсөлдөхөөр нэрээ дэвшүүлээд байгаа юм байна.